Hi. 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 Таарад гарч. Я буудал шиг санагдаад байна. Энэ энэний ингээ байр нэг буудал шиг санагдаад байна. Буудал шиг санагдаад байна. Одоо бүх юуднууд ийм шүү дээ. Тийм үү? Яг хийсэн барьж байгаа бүх юм бол ийм яг. Яа, энэ нөгөө нэг Би дараа буудал шиг. Ямар юм аа? Би тэд байрны юунд tour хийх гэж байна. Байрны tour. Apartment tour. Tour. За. Or what does it mean? Yeah. Янзсан гэж юу? Yeah. Янзсан. Манай байрны What does that mean? манай байр тэр ингээд нэг компани байхгүй юу? Менежмент. What about when you said you're gonna За. Шүү. Ваа. Үй, цасаач юм уу? Гүй бараа. No, it's snow. Оо, цас юм уу? Wow. Snowing. Хальтаа нэр байгаа мó. Yeah, snowing. Оо, гарч ирж шин. Make sure we have to open it. Yeah, it's snowing. Snow and rain. Oh, wow. You guys are so lucky, Gigi. Single Gigi. Ваа. Oh! What? Where's the pool? Did I just No, it didn't. Найтан бороо байна миний. За, за, энэ Snowman. Амар гашигтай болж байна. ингээд нэг pool тэй байна. Oh, I think the pool is hot. Оо, hot. Ингээд 100 I see steam coming out of the pool. 100 ингээд ийм гоё байх нь шүү дээ. Mommy, I see Энд steam ингээ ороод. coming out of the pool. Тийм байна. Лон Тэр миний хоёр. Одоо гартах юм заяа. Гартах юм за. Оо, энэ дээр би яа. Mommy, later tonight. Одоо энэ За. хоол иддэг юм. Энэ нөгөө баяр маяр хийдэг газар нь. Та мэдх юм уу? Би нэг мэдэхгүй. Аа. Хулангийн байрныхыг мэднэ те. Вау, энэ ямар гоё юм бэ? Later tonight. Оо. За энд ингээд party хийхдээ ингээд I go outside and бүх хамаатан санд найзтайгаа дуудаал. wait. I wanna see a Вау, гоё юм байна. game. Бильярд. All these good stuff. Нойтон цас ороод байгаа юм шүү. Вау, эндээс амар юмгүй харагдчих. I see. Wait, that means there's gonna get more snow. It's gonna get more snow. There's snow. Mommy, it's not supposed to snow right now. It's supposed to do it in summertime. But you look so lucky. Yeah, it's like more early. So possible. Мм. Энд. За, тэгээ буч те. It's cold. The weather is cold. So А, And also, тийм үү? Mommy, did the wind, did the cold wind touch a lot of the rain, and then the rain turned into snow? Тийшээ жим байх шиг нэ. Тийшээ яваад. Мм, за. Snowflakes. хүн амьтан мэдхгүйгээр манай гэртээ таньсан. Маа төмөрөө гэсэн. Фонт хийгэр. Тэ. This is not a real flower. Тэ. It's a fake, Уйдхараа энэ бид Аа. fake flower. It goes there. За. That's a fake flower. За. I know this is a fake Баалаа flower. шүү. Ямар гоё харагдчих. Янз нэ. За би ах оръё. Би орчих. Thank you. Ямар ч газар болох байж. Mommy, I know what's happening. Okay? I looked in the window and this is what's happening. There's it's actually rain. Mommy, come. Can I tell you what's happening? It's rain. It's raining, but it's turning into snow for no reason. And it's not supposed to snow right now. It's supposed to do it in September. I'm gonna tell Gigi. That is It's supposed to snow now. It's supposed to snow this Saturday. Tonight. But lucky us, it's За. 1 1 1 1 2 3 1 2 3 гэж байгаа. Хай, сайн байцгаана уу? Хай, сайн байцгаана уу? За, ээж хоёр Америкт ирсэн. Би ирээд 8 хоног юм. Тэ? Ээж ирээд баг 3 сар. 4 сар. 4 сар болсон байна, тэ? Бараг Америк хүн болсон байна, ээж. За, ээжээс өнөөдөр хэдэн асуулт асуунаа. Гоё асуултуудыг. Ээж та надыг 30 настай төрүүлсэн байл шүү, тэ? 79 онд та 30 настай байсан байна. Тийм аа. Тий. Надыг төрүүлж байгаад ямар байсан? Хэцүү байсан уу? Хэцүү шүү дээ. Хүндрэлтэй төрж исэн байхгүй чам. Над дээр үү? Бусад хүүхдүүд зүгээр байсан уу? Байсан. Цолмох жоохон хүндрэлтэй байсан уу? Чамайг төрүүлэхэд хүндрэлтэй байсан. Яа яа яасан? Гэхдээ яах вэ? Ихсэн гарахгүй гардаж энэ төр агуулж исэн. Оо, тийм үү. Би ерөөсөө мэдж байгаагүй юм шүү дээ. Асууж байгаагүй юм шүү дээ. Тэгээ нөө 30 настай гэдэг чинь харьцангуй бас айгүй залуу мөртлөө дөрөвт хүүхдээ төрүүлжсэн юм шүү дээ. Би хэр өвчин зовлон ороодог хүүхэд байсан бэ? Өвчин Зовоосон уу? Зовоо зовоогүй. Ер нь өвчин зовлон хүрч байгаагүй шүү дээ. Айгүй мундаг байсан мэн те. Эмнэлэг мэмлэг твтэж мөвтөж байхгүй. Айгүй бор байсан те. Би ханиад ч хүрч байгаагүй. Яаж хүрч байгаагүй. Дөрвөн хэл нэг зүү гардаг байх. Айгүй том гарсан. Айгүй том. Өглөө төрсөн юм уу, орой төрсөн юм уу? Орой төрсөн. Хэдэн цагт? Одоо мэдэхгүй бүр орой л төрсөн 11 12 ал төрсөн. Тийм үү. Тэгээ ямар ч сан их зовоож төрсөн байна те. Яа. Би ер нь туяа дээр ч гэсэн бас айгүй ядарч ядар төрж ирсэн. Та хэд нөгөө нэг ийм байсан юм шүү. Төрөөд л нөө би хаагаа сайхан нөгөө гам мам барьж юу яахгүйгээр шууд ажилдаа ордог те. 45 оноод ажилд орж ирсэн. Надыг нөгөө ээж дээрээ үлдээгээл. Би тэгээ сүү хөхний сүү угчдаг хөхний сүү уудаг байсан уу угчдаг байсан уу? Хөгөөрөө дандаа өссөн шүү дээ. Тэгээ ажлынхаа хажуугаар гүйж ирж хөхүүлдэг байсан юм уу? Гүйж ирж хөхүүлээд буцаад явдаг. Би нөгөө чихэртэй хар цайных гэж бодсон. Үгүй. Хөх үү? Тооч хөгөөрөө. За хэдэн нас хүртлээ өгсөн юм? Тийм ээ шүү дээ. Бараг туяа гаргал төрсөн байна. Тийм. Ер нь айгүй сүйтэй хөхтэй юм. Тэгээ хилд орохдоо ямар үг хэлсэн та санаж байна уу? Санахгүй байна. Их л эрт хилд орсон шүү дээ. Хөлд хэр эрт орсон? Эрт орсон. Тийм үү. Ер нь нэг хоёртай гүйгээд ирсэн шүү дээ. Хоёртой чи орой штэ ээжээ. Хоёртай гэхэд орой шээ. Одоо та 11-тэй штэ гүйж байгаа дээ. Хоёр гэдэг чи орой. Гар на хоёртай л хоёртай л гүйдэг байсан. Тийм үү. За за. Ямар ч гэсэн аав надад танаас илүү хайртай эс те. Та жоохон хайртай эс. Аав нөө анхны охин гээд гурван хүү гарч агаад анхны охин гээд надаа илүү хайртай эс те. Би хайртай байлгүй яах. Тэ жоохон хайртай эсэн үү? Их хайртай байсан. За за. Охинтой боллоо гэд бас бөөн баяр. Бөөн баяр байсан уу? Аа за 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 гоё юм гоё юм. Гоё бүр асуумар санагдаад байсан. Тэгээ бичлэг хийж үлдээж байгаа юм. Хайртай шүү. Хайртай шүү. Гоё бид хоёр нөгөө нэг Америкт хоёр талаасаа уулзаад ээж 10 сард ирээд тэгээд яг цагаан сарын үеэр ээж дээрээ ирж золгонгоороо ингээд гоё дурсамж үтээгээд хэдхэн хоног ч гэсэн айгүй гоё өнгөрж гин. Тэгээд ээжтэй баярлалаа. Ээжийнхаа охин нь болж төрсөндөө маш их баярлдаг шүү. Хайртай шүү. Би ч гэсэн хайртай шүү. Би таван хүүхэд төрүүлж өсгсөн хүн. Тэрэн дотроос ер нь бүгдэнд нь л адилхан хайртай. Тэр дундаа охиндоо илүү хайртай. За, баярлаа. Нөгөө дөрөв нь гомдох үе дээ хоёул. Тийм ээ. Тий. Гэхдээ бүгдэнд нь хайртай. Бүгдэнд нь хайртай хайртай. Ялахгүй л хайрладаг л та. Ач зээнэр гэд те. Одоо ингээд ээж маань энд ирээд ачин цараа харсан те. Одоо 3 дахь үе. Манай том ахын охин хүүхдийг харсан те. Харж байгаа одоо. Тэгээд нэг ойтой тийм хүү байна. Зээнцэр, ачин цар. Ачин цар. Тий. Тэгээд ийм азтай, оцтой, буянтай ийм буурал байна. Миний ээж чинь цоглогоо. Тэгээд ямар ч гэсэн бүгдээрэнд нь блог үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. Бид хоёрын гой гой бичлэгүүдийг үзэж байгаа. Ээжээрээ бас хитрхи тоглоод нөгөө дурсамжтай юм шиг санагдаад хөгжилтэй ээжийг цаашлуулахаар гоё идэг аахгүй юу. Тэгээ жоохон цаашлуулж хитрхи цаашлуулдаг те. Тэгээ ээж жоохон дургу байгаа харж байгаа юм те. Бас ярилцлага гэж явчихна. Би дургүй. Ярилцлага гэсэн чинь ээжийг би бүр арай гэж ярилцлагатаа урьлаа. Ээж дургу юу ямар ярилцлага гэд ээжийг нөгөө янз бүрийн бичлэгээ хийх гэж чинь гэд ээж чи бүр гашраа. Гашраа намайг гашраа болгосон. Нэг бүжиглүүлээл. Бүжиглүүлээд л тарамтай гар бариулаад. Тий. Гоё гоё ясан. За за тэгээд хоёул болохоор би ярих дургүй байдаг. Хэцүү байдаг л та. Тэгээ манай ээж чинь нөгөө залуудаа аваарт орж исэн. Тэгээд нөгөө тархиндаа хүнд гэмтэл авч исэн. Тэгээд тэрний одоо хор уршиг нь ингээ олон жилийн дараа ингээ илэрж байгаа байхгүй. Тэгээд хоолойндоо тий хоолойнд нөлөөлөөд хоолойны хөвч тоглогоондоо хагалгаа хийгээд хоолойны ингээ хөвч нь гэмтсэн ажилгүй. Тэгээд ингээд айгүй сөөнг тэрэндээ жоохон төвөгшөөгөөд юм хум ярих дургу. Тэгээ би нөгөө хамгийн хайртай хүүхэд нь болохоор бас яаж иж байгаа яриулна. 25 онд танд ямар гоё гоё үйл явдал тохиосон бэ? Манай гэр бүлд тэрнээсээ гоё ярихтай. За 25 онд өнгөрч байгаа монгол жил манай гэр бүлд бол хоёрын гишгээр харьсан сайхан жил болж өнгөрсөн. За. Зоригтын маань гэр бүл хүүтэй болсон. За. Тэр тэр гагийн маань хүүтэй болсон. За. За сүгтулгын бом эрдэнэ Солонгос сургуульд явлаа. За. За Анар эрдэнэ маань найз охинтой болсон. За. За шивэдийн одоо хоёр маань сүхэ хог юм Ресторан. ресторан болж ресторан ажиллуулж эхэлсэн. За миний хувьд за Америкт ирлээ. Тэг Америкт ирлээ. Мөн одоо төрдөө хөдөлмөрөө үнэлүүлж Алтан газар авлаа. төрийн дээд задан алтан гац зодонгоор шагнаглаа. Тэр Иймэрхүү одоо сайхан Ололт үйл амжилттай явдал болсон. Би Америкт ирж тамхүгэндээ ирж 4 сар Америк орноор аялж сайхан явж гинэ. За сар шинэ золголтуудаар явлаа. За энтгээс ирсэн одоо эмоочнуудтай уулзаж танилцлаа. Танилцлаа. Буян давлаа. Буян номтойгон баяслаа. Иймэрхүү сайхан үйл явдлууд боллоо. За. Америкт байгаа монголчууд та бас нэлээд олон айлуудаар орсон штэ. Ямар байна? Я амьдрал аж ахуй ямар байна? Ер нь амьдрал сайн байна. Хөдөлмөрч хүмүүс байгаа зү манай монголчууд. Тий. Ерөөсөн монголчууд бол бүгдээрээ унаад хэрэгтэй. Авгай нөхөр нь ч хоёулаа унаатай. Гой гой хаусанд амьдрал юм байна. Амьдрал бол ер нь сайхан байна. Яг нөх хөдөлмөрч хүнд бол тэгээд Америк бол айгүй сайхан газар штэ тий. Зүгээр ажиллаж л чадчихвал тэгээд амьдрал сайхан болдго юм байна. Эжийн маань ер нь буянтай сайхан явж гинөө. Энэ хаан хоол газар Америкт ирчээд те гой гой үйл ажиллагаа. Одоо хүүхэд та нарын юм л боён шүү дээ. Олон Та- хүүхэд төрүүлж өсгсөн. Аав та хоёр сайн сайхан өсгөж хүмүүжүүлсний ач гавьяа шүү дээ. Үр хүүхдүүд нь ингээ сайн сайхан явж гинэ гэдэг чинь буянтай сайхан ижи байна. Тийм байна. За хүүхдүүдийнхээ буян дааж явах л үлдэж да урт нас нь удаан жарганаа. За урт насалж удаан жаргаарай. Эрүүл энх байгаарай. Ижи минь ээ. Баярлалаа. Ямар ч гэсэн блог үзсэн хүмүүстээ баярлалаа. Ээж та найзуудтай мэдчилгээ дэвшүүлээч. За би сар шиний мэд. сар шиний мэндүү. За ирж байгаа гал марын жилдээ эрүүл энх илүү хангалуун сансан сэтсэн бүхэн сэтгэлэн бүтсэн. За өөр яах вэ? Эрүүл энх байгаарай. Эрүүл энх байгаарай. Сар шиндээ сайхан шинэлцгээсэн юм байгаа. За илгээрэн камлан төрлөөрөө төвшин сайхан амьдарч аж төрцгөөё гэж. Ерөөйдөө. Ерөөйдөө. За, ерөөлөөр олгээ. Ерөөл Батуршгээ. Баярлалаа. Ижидээ бас эрүүл энх байгаарай гэж хүсэн ерөөё. Би танд хэлсэн штэ. Нөө Трамп өвөө чинь одоо 80 эттэй танаас ах. Тэгээ яаж ийн энэ сайхан улс орныг чинь аюу гой авч явж гин. Би таныг улс орон авч яв гэхгүй л дээ. Улс орон хөгжүүл, улс орон авч яв, ерөнхийлөгч бол одоо энэ таны танаас ах хүн ийм байж гин гэж тэгж хүсэхгүй л дээ. Тэгээ ганц юм хүсэж байгаа нь болохоор ээжигээ эрүүл саруул байгаарай л гэж хүсье да. Тэгээд улс орон удирдах маань ч өнгөрөө. Эрүүл агаарай, урт наслаарай. Тэгээд хүүхдүүд, үр хүүхд бид нартай бас хайр ивэлээ хүртээгээд алтан сургаалаа хайрлаад ингээд эрүүл их урт удаан жаргалтай амьдрын шүү заа. Манай ээж чинь гоё дасгал хийдэг. Айгүй гоё бие хаандаа арчаатай тий? Тэ? Тийм гэж. Тийм шүү дээ, тий? За за за. Манай ээжийг гоё дэмжиж урмын үг ерөөлөө хайрлаарай. За тэгээ баяртай. Bye. Ээж bye. Баяртай.